Улаанбаатарын Хаврын баяр 2023 соёл урлагийн сургуулиуд мэрэгжлийн сургуулийн төвүүдийн нэгдсэн өдрөлөг боллоо. Соёл урлагийн сургууль, Монгол улсын консерватор, кино урлагийн дээд сургууль, СИТИ их сургууль, урлах эрдэм дээд сургууль зэрэг 20 гаруй сургууль болон сургуулийн төвүүд оролцлоо. Соёл урлагийн мэрэгжлийн боловсон хүчин бэлтгэж байгаа сургуулиудын сургуулийн агуулга хөтөлбөр олон улсаас хоцорсон зүйл байхгүй, харин олон улсад өндөрөөр үнэлэгдэх хэмжээний чадвартай уран бүтээлчд төгсөн гарч байгаа гэдгийг Ахмад уран бүтээлчдийн төлөөлөл хэлж байна. Соёл урлагийн мэрэгжилтэй боловсон хүчнүүдийг бэлдэж байгаа ховын болоод улсын төрөөмчд сургуулиудын өдрөлөг болж байна. Энэ өдрөлгөөр энэ ховын хавьсгалын энэ байгууллагууд өөр өөрсдийн үйл ажиллагааг нээлттэйхэн ард иргэдэд болон энд хөрөлцөөлсөн хүмүүст танилцуулж байгаа нь нэгэн олзор хурцтай үйл явдал болж байна. Ер нь 21-р зууны энэ өндөрлөгт хүрсэн Монголын соёл урлагийн үүсэл хөгжил цаваад маргаашийн үйл явдлын хөгжил цэцэглэл юун дээр оршин тогтох вэ гэдэг нь энэ ВВН-с харилцан сурах энэ үйл ажиллагаатай холбоотой байна л да. Тэгэхээр одоо энэ сургуулиудаас ВВН-тэйгээ ойртон нэгтрэх, ВВН-с оюутан залуус бас суралцах ийм үйл ажиллагаа болж байгаагаар энэ бол бас өгөөжтэй үйл явдал боллоо. Нийт 26 одоо соёл урлагийн сургууль сургалтын төвөд нэгдсэн өдрөлгөө өнөөдөр яг энэ төв талбайдаа зохион байгуулж асар майхнуудад өөр өөрсдийнхөө танилцуулгыг хүргэж байна. Энэ төв тайзан дээр сургуулиуд өөр өөрсдийнхөө урлагийн тоглолт соёлын үйл ажиллагаагаа зохион байгуулж байна. Тэгээ энэний бидний хамгийн том зорилт харж байгаа зүйл бол энэ нийслэлийн иргэдийг иргэдэд соёл урлагийн үйлчлэгийг нээлттэй хүртээмжтэй үргэх нэг том зорилго. За нөгөө том зорилго бол энэ соёл урлагийн сургуулиуд ингээд сургалтын төвөд нэгдсэн өдрөлөг хийснээрээ энэ өдрөлөгт нь бид нар нийт Улаанбаатар хотод үйл ажиллагаа эрхэлж байгаа ерөнхий боловсролын сургуулиудын ахлахангийн сурагчдыг зохион байгуулалттайгаар энэ хоёр өдөр групп бүр нь авчирч энэ соёл урлагийн сургуулиудынхаа үйл ажиллагааг танилцуулж байгаа. За эндээс нөгөө ирээдүйн одоо мэрэгжлийн уран бүтээлчид ирээдүйн одоо шилдэг соёлын ажилтнууд ирээдүйн Монгол улсын соёл урлагийн салбарын өнгийг тодорхойлсон тэр одоо шилдэгүү төрөх ийм одоо зорилго нөгөөтэйгөр бол энэ үйл ажиллагаагаараа дамжуулаад бид нар энэ бүх нийтийн соёлын боловсролыг дээшлүүлэх иргэдийн энэ соёл урлагийн боловсрол хөрөнгө оруулалт оруулах гэдэг ингээд нийслэлийн засаг даргын мөрийн хөтөлбөрч байгаа Монгол улсын соёлын сайд нийслэлийн засаг даргын одоо хамтран ажиллах грэндч байгаа. За бүр том утгаараа Монгол улсын энэ соёлын салбарын хууль дүрм журам бодгийн бүх баримт бичигт болвол тусгаж байгаа энэ олон зорилгын заалтуудыг хэрэгжүүлэх ийм үндсэн агуулгатайгаар өнөөдөр анхудаа зохион байгуулж байна. Анхудаа зохион байгуулж байгаа бол Улаанбаатарын Хаврын баяр 2023 цаашид жил бүр тогтмол зохион байгуулагдах юм. Нийслэлс жилд соёл урлагийн 13 нэгдсэн арга хэмжээг зохион байгуулдаг. Мөн соёл урлагийн чиглэлээр суралцж байгаа оюутан залуусыг цагийн ажилтнаар, сайн дурын ажилтнаар авч ажилуулан урамшуул олгодог байх санаачлал гарсан байна. Энэ удаагийн нэгдсэн өдрлөгт сургуулиуд өөрсдийн мэрэгчлээс сурчилж, оюутнууд өөрсдийн сурсан мэдлэгээ хуваалцаж, Скватрын талбайд ирсэн олон нийтэд урлагийн тоглолт үзүүлсэн юм а.